Hello guys, би буцаад ирлээ. Тэгээд би яагаад ийм удсан бэ гэхээр нэг юм байсангүй. Тэгээд би жоохон шантарчлаа гэж. Өнөөдөр хэдүүлээ Minecraft тоглоно. Яагаад гэвэл би нэг энэ Happy Ghasting гэдэг нэг шинэ update гарсан. Тэгээд тэр Happy Ghast-ыг авах гэж үзсэн. Тэгээд хэдүүлээ ингээ шинэ Minecraft-ыг үзнэ. За, хэдүүлээ ингээд эхэлье. За, ингээд хэдүүлээ Happy Ghast болох гэж оролдоно. Гоё юм, гоё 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 гоё. За, ийм газар төрсөн байна. Тэгээд GG Oh вээ. Happy Ghast чинь юу цас иддэг, тийм болохоор энэ цас хийсэн дээр л гэсэн үг юм байна даа. Аа, ийшээ зүгээр зүгээр болчих юм байна уу? Черри. Оо, энэ дээр явж болохгүй шүү. Амар муухай цас бол. Газар руу шийднэ гэж. Шигдүүлээд юм хөгийн цас байлээ. Гүчээ. За, ингээд эхлээд хэдүүлээ ингээд мод авъя, яг хийдгээ л хий да. Crafting table тавиад тэгээд ингээд shovel ингэнгүүтээ тийшээ очиж жоохон цас авч. Тэгээд ингээм одоо craft-лаад оо хайчдаг шүү дээ. За, явцгаая. Мах хэрэгтэй. Юу нэг л өөр харагдаад байна даа. Нэг манатай болчихсон юм уу? Манатай болчихсон юм уу? Нэг чинь сая тэнд ruined бол нөгөө эвдэрсэн. Oh my god. Эвдэрсэн тамийн бортол юм. Тэгээд ийш яваарай. Оо, iron байна, iron байна, iron, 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 iron. За, гай гай. Эхлээд тийш явж чадахгүй. Gold pickaxe л авчих. Gold smite flint and steel. Оо, энд одоо бараг портал хийчих юм шиг. Тэгээд надад нэг гоё ярдэрчлээ. Миний хоолой бараг хачин болцсон байгаа зү. Оо. Ла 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 лава. Чи chicken дуурайд. Oh, fuck. Oh shit. Oh shit. Oh my god, ямар их бандууд вэ? Oh my. Oh. Oh, тэнд шүү дээ. Э чанс. За, энийг авцгаая. Oh shit. Ямар тэнэг болчих гэж. Би жоохон манараад юм ааш. Жоохон тэнэгтээд байгаа ш. Саний агуул галзуу амар да. Яас лээ. Ма. Зогсох хэрэггүй ш. Оо. Яваач. Йоо, махан шидчихлээ. Биш. За. За, ингээд жоохон хоолтоллоо. Би надад хэрэггүй. Oh my god. Өөрийгөө шатаагаад юм уу? За. Хоёр оноо аваад, за тэрийг чи тэрийг суучих. Ааш. Нэтер рүү орох арай болоогүй. Дараа орно. Тэр нэг ус нэг өөр өнгөтэй болсон. Өөр л энэ да. Үү. Fuck. Юу вэ? Аа. Тэр gold байна гэж харлаа шүү дээ. Жоохон энэний ноос хэрэгтэй юм аа. Май. Оо, shit. Oh my God. I'm sorry. I'm sorry. I'm okay, sorry. Okay, sorry, bro. Оо, шанарч. Шантраш. Эх, энэ хажуугаар аймар нөгөө пэх юм бүр үүлэн дээшээ гарч идэг. Галзуу. Хийж олмоор байна. Нэг village олоод гоё би гоё хамт нэг villager-тэй хамт юмар байхгүй. Minecraft яа хэцүү болсон юм. Усны. Яа, гоё нөө. Яха. За сайхан тий. За сайхан тий да. Одоо бүр хаа 100 болж байгаа. Minecraft дээр өвөл болж идэг. Галзуу. Энд ядаж igloo байна уу? Igloo нөгөө цасан байсан. Оо, тэр village. Igloo харж байна. Энэ цагаан юм байгаа харагддаггүй. Юу ч харагдахгүй. За юм village л. Оо, сайн байна уу? За энэ дээшээ чи байхгүй. Энэ дотор юм байна уу? За байхгүй. Юу? Аа, egg. Ноён гэлээ миний идэх биш. Ноён гэлээ биш. Юу? Gremix юм сурч идэх ш. Шаш. Ма. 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 А. Йой. Оо чаасан. Ингээл юм уу? Үн ямар ядаа бандууд юм ш. Ямар дугаараа мяу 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 мяу. Бүү тийшээ бүр чулуу болоо явж байна. Oh my God. Бүү хадтай болоо явж шít. Ээж. Ямар тэнэг юм бэ? Сая village амьдрээ гэж идэг гэж дээ. Яагаад гэвэл гоё Iron Golem-д ингээл хамгаалуулаа л гэж. Тийм тийм тийм. Юу са Iron. Э? За энэ чинь Iron Травита. Юу дахиад village. Оо. Дахиад village байдаг шампу. Оо. Ямар гоё village юу ийм зурагтай. А энэ нөгөө potion найруулдаг газар шүү дээ. Нэг гоё tower гэж зүгээр нэг хогийн юм байна. Бараг хэн ч хэрэггүй байшин байна уу. Ер нь та нар энэ байшин ашигладаг. Биолог. Яг үнэндээ. Ногоон гэрэл үүсгэгч. Ногоон гэрэл. Оо. Fire in the hole. За тийш л явъя да. Fire in the hole. Дун. Damn. Галзуу газар цэцэрч. Аа. Яа. Үхэж шít. Та нараа битгий ингэж услаараа үхнэ шүү. Minecraft дээр үхдэг юм аа гэж та нар яаж мэдэв? Та нар яаж мэдэв вэ? Oh my god. Тэс ингээ cut лж энэ хэсэг дээр. Block Space Editor энийг cut лаарай. Лава, лава, ла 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 лава. Ч ч ч Steve's lava chicken this. Энэ чинь л хэрэгтэй байхгүй юу? Одоо энэгээр чинь портал шүү дээ. Easy. Гэхдээ би үхэх гээд байна. Яг вэ. Энийг ашиглах үхэх болох уу? Эй. А надад нэрээ хоол юм шүү дээ. За энийг гаргаад энд тавиад бид bucket хийгээд тэгэхэд шижид энийг эвлээд ус аваад тэнгүүтээ яадаг билээ? Ингэж тавиад устгаад эднэрийг аваад ийшээгээ ингээд зам болох. Аа. Oh, Souls and Valley дээр Оо, за. Soul Sand Valley дээр л нөгөө Ghastly биш ээ, Dryad Ghast байдаг гэж бодож байна. А надад нэг арга төрчлээ. Аа, Dryad гэдэг юу гэсэн? Oh. Чи дүгснээ зам. Тэс унаа баяртай нэшээ. Оо. Биш юм байдгүй. Dried Ghast. Нэш үз бэндэ. Үгснээ хэлсэн бэ. Маа. Яа зөв. Dried Ghast олсон шүү. Буцаа яв, буцаа яв, буцаа яв. Яваарай. Йоо. Хамгийн хурдан Dried Ghast авсан хамгийн түрүүнд авсан байж мөрөөдөж. За. Нэг гоё газар гаастай тэвэхгүй бол нисээд явчих. Юу хэрэгтэй юм бол? Унахын тулд saddle хэрэгтэй юм. Миний барай юм. Ямар жижиг юм бэ? За чи юм дэ. Оо, igloo шүү дээ. Igloo. Нөө цасан байж юм. Гоё юм. Оо биш шүү дээ. Оо, нууц бослооч наа. Би нэг бас нэг гоё юм харлаа. За энэ бантууд байгаа шүү дээ. Энэ дээрх нь ингэ суллана. Эндээс энэ potion-ыг аваад энэ өрсөлөөд God apple-нд байгаа хэрэгтэй да. Аа, тийм ээ. Тэгээд ямар гат юм бэ? Энэгээр ингэж солиод одоо энийг эхлээд энэ God одоо ингэж заяа. Энийг нь эхлээд ингээд цацсан заяа. Одоо би өөрөө эффект авахгүй. Нөгөө энийг аманд нь чихнэ. Яа, одоо намайг зөгчих байна да. Одоо чи энгийн хүн болох ёстой да. Ой. Яг энгийн хүн болохгүй байна. Юу ч болдоггүй юм шүү. Энэ болох ёстой да. Тэгэхээр л нэг can манаас үзсэн гэж. За хийш явъя да. Тэс надад нэг гоё арга төрчлөө. Би энд амьдарна. Энэ villager-ийн хажууд амьдарч юм уу? Оо. Йоо, унаад тэгвэл би бүр уурлан тэхөө. Хар хар гэж. Ааш. Йоо, юу дуугараад байна? Гэж. Энэ нэг амьдрал байна. Оо, бүр бага хүмүүс амьдарч. За яаш та. Бодоод хай. Надад чинь Яаж Баяж энэ муур дуугараад байна. Аа, чинээс муурыг ална. Ала. Оо, nice за. Оо. Оо, энийг хийнэ. За. За сайн олс. Олс. Аа. Биш. Аа? Биш олс өнгөрөөсөн. Би олс харахгүй л юм да. Оо, хоёр үхэр. Оо. Оо, nice nice nice. За одоо штэ. Glass хэрэгтэй. Юу? Элс хэрэгтэй. За тэр элслүүл явчаад ирээ да. Элс авцаа яваал юм. Аа тийм шүү дээ. Яа энэ village-тэй бүр толгой эргүүлээд байгаа юм. За одоо furnace нэг тэгээд Аа. Энэ үү шат. Гэт. Зөөлөө. Сайн уу шүү. Оо, надад нээрээ wool хэрэгтэй шүү дээ. Надад чи wool байгаа юм. String. Биш, надад би нэг муур алах. Муур алаад. За, муур дуурсан да. Тэр. Ямар хурдан байна дээ. Yes. Одоо wool хийгээд, за, бүх item ууд маань болцсон гэж би бодож байна. Одоо ингээд glass аваад ингээд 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 миний ингээд, oh yes. Энийг өөрөө өмсөж болох уу? За, одоо ghast аа одоо амилуулаад saddle ч юм уу энийгээ тавиад, за, унаж болдсон болоо да. Netherite ghast энд байна. За, хаана нэг байгаа цааш. Аа, окей. Өө, хөлзөлт. За, окей. За, хүлээгээд. Oh my God. Йоо, ямар гоё юм бэ? Йоо. Оо. Оо. Yo guys. Йоо. Юу, би энэ дээр зогсож болдгоос. Йоо. Ямар гоё. Йоо. Ийш гарган, дээшээ гар. Дээшээ явцгаая. Йоо. Ямар гоё ёо. Ямар ч saddle хэрэггүй юм биш үү зөө, guys. Ой. Найзах чам. Хүүш. Эзэндээ өрөөд ир. Sure. That's ингээ бичлэгээ дуусгая дөө. За, ингээ хэдүүлээ бичлэг ингээ дуусгая. Тэгээд like and subscribe.